Өдрийн мэд үзэгчдээ терминал нэгтгэх хөтөлбөрийн аялал жуулчлалын Next Tour аялал жуулчлалын булан маань эхлэхэд бэлэн боллоо. Энэхүү булангаараа та бүхэндээ аялал жуулчлалын салбарын шинэ мэдээлэл, онцлог үйл явдлуудыг мягмар гараг бүрийн 15 цагаас та бүхэндээ хүргэж явах болно. За, ингээд та бүхэндээ зочдын мэдээллийг бас хүргэе. Энэ 7 хоногийн гол сэдэв маань аялал жуулчлалын салбарын томоохон нэг хэсэг болох зочлох үйлчилгээний салбар, технологи, мөн дээрээс нь түүнтэй уялдаж байгаа хүний нөөцийн менежмент, үйлчилгээний стандартаар ярилцахаар студид маань Horeca Soft компаниг үүсгэх захирал Гантуулга. За, HR Hub платформын үүсгэн байгуулагч, хүний нөөцийн мэргэшсэн зөвлөх Тэгш Жаргал маань хүрэлцэн ирд байна. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Хамтран хөтлөхөөр Сүмбэр маань бас надтай цаашаагаа хөтлөөд явна. За, өдрийн мэндийг хүргэе. За, хоёр зочиндоо өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Horeca Soft гэдэг одоо бүтээгдэхүүний талаар илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг бидэнд өгөөч. Яг юун дээр илүү ажиллаж байна? Яг ямар хуу шийдлүүдийг санал болгож байгаа вэ? За, өдрийн мэнд үзэгчдээ. За, юун түрүүнд энэ нэвтрүүлэгт урьж оролцуулж байгаад баяртай байж байна. За, юун түрүүнд эхлээ те Horeca Soft гэж юу байдгийг, тэгээд юуны талаар ярьж байгаа гэдэг дээр товчхон ойлголт өгье. За, Horeca Soft гэдэг компанийн хувьд бол яаж нэг яг Horeca Soft гэдэг бүтээгдэхүүн өөрөө бол гол зорилго нь бол ямар нэгэн байдлаар нэг одоо зочид буудлын онлайн борлуулалт, одоо юу гэдэг те, одоо буудал, бааз, accommodation гэдэг зүйлийн дата, анхан шатны дата бүх юмыг бий болгоод, тэр үүсгэсэн датагаа бол яаж гинэ гэхээр одоо бүгд одоо олон улсын одоо зочид буудлын борлуулалтын сүлжээ гэж ярьдаг Booking, Agoda, Expedia, Trip, эсвэл одоо санхүүгийн систем ч гэдэг юм те, гэх мэт зүйл рүү ингээд тэр датаг нь cloud маягаар ил гаргаад, дата share лж, хуваалцаж, мэдээлэл солилцох бүх боломжтой газрууд руу оруулаад, тэрүүгээр дамжуул борлуулалт хийх, үн тооцох, дээрэс нь ер нь бүх төрлөөр нь гэж гаргадаг тийм датаг бий болгох зорилттой ерөнхийдөө зочид буудал, accommodation management төрлийн програм байдаг. Тэгвэл энэ програм дотор л яг бид нар бол яг Монголд бол яг accommodation-ээр буюу одоо байршлан хоноглох те, энэ дотор зочид буудал, resort, бааз, camp, одоо юу гэдэг тэр болгон орчин очоод тоноод гараад. Тэгэнгүүтээ энэ төрлийн систем дотор бол одоо олон улсын Booking, Agoda, Expedia, Trip гэдэг нэг буудал захиалдаг, те, гар утасны захиалдаг энэ рүү холбогдож чадсан зорийн гац програм гэж одоогор явдаг. Тэгээд ерөнхийдөө л ийм чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг юм газар байгаа. За, ер нь хэзээ хугацаанаас эхлээд ер нь энэхүү бүтээгдэхүүн үйлчилгээ маань одоо олон нийтэд төрж эхэлсэн бэ? Хэзээнээс ер нь одоо энэ эхлүүлэх санаа төрөв? Хэзээнээс эхлэв? За, ер нь бол миний хувьд бол өөрөө ингээ 2007 оноос хойш ингээ IT-ийн салбарт ажиллаж явж байгаа гэсэн. 2007 оноос. Тэгээд яг 2007 оноос IT-ийн салбараар явж байгаад 2013 онд Prosoft гэдэг компанид байж байгаа Horeca гэдэг төсөл эхлүүлсэн байхгүй. Тэр Horeca гэдэг төсөл дээр Stram буудлын систем яг нэгээр дагнчихсан. За, тэгэхээр ер нь бол 2013 оноос хойш эхлүүлээд, яг Horeca Soft-ийн хувьд бол 2017 оноос хойш код нөхцөлж. Яг эхлээд бол нэг найзтайгаа нийл хоёул ямар ч ийм бол байх юм байна. Олон улсын нэг эхлээд бид нар бол ингээ Монгол янз систем хөгжүүлж бодож байгаа. Тэгж явж яснаа сүүл рүүгээ ерөнхийдөө бол одоо монголч нь бол нэг бүртгэл суурьтай яваад байдаг. Тэгэхээр олон улсад бол ерөнхийдөө одоо борлуулалт суурьтай шал ондоо хөгжил нэг. Тэгэнгүүт нь бид нар яг олон улсын систем оруулж ирээ гэдэг нэг хэд хэдэн Cloudways, EC систем гэл хэд хэдэн системүүдийг оруулж ирсэн чинь Монгол өрсөн дээр буудаггүй, нэг арай нэг тийм өөр байгаа таахгүй. Тэгэнгүүт за, ер нь бол Монголдо таарсан юм байх юм байна. 2017 онд найзтайгаа хийж эхлээд 19 онд системээ анхны харилцагчтай тавиад. Тэгээд ерөнхийдөө бол одоо өнөөдөр хүртэл явж байгаа. Өө, за, тэгвэл бас эхлээд одоо бас нэг ч амар удаагүй байгаа юм биш үү те. Одоо ковидын баг 3 жилийг хэдүүлж хасч яваад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо баг нэг 5 жил, 4 жил хавцаа. Тэгээ ер нь бол ийм байхгүй. Одоо ингээл яг 19 онд 6 сарын 3-нд New West гэж бодолтой програмаа тавиал. Тэгсэн чинь л алаад их юм бодоод тавьсан чинь жижигсээ баг маг гараа болтгоо. Нөгөө дээрээс нам үзэж үзэж янзлал. Тэгэл 11 сарын 29-наас 12 сарын 2-ны хооронд 20 Expo гэж болдог. Тэн дээр амар гоё нээлттэй хийгээл, тэгэл 17 оны дараа ковид гарчихсан. Амжиж. Тийм байна тий. За, манай Тэгш Жаргал зөвлөх маань бас өөрийгөө танилцуулна. Тэгээ HR Hub платформыг үүсгэн байгуулсан байгаа шүү дээ, тий. За, би ер нь хүний нөөцийн чиглэлээр одоо 24 дэх жилдээ ажиллаж байна. За, үр холбоо, банк тий, үйлдвэрлэл гэдэл салбарын одоо хүний нөөцийн менежментийн чиглэлээр нэлээд ажиллаж байгаа. Ер нь сүүлийн 5 жилийн хугацаанд бол яг хүний нөөцийн менежментээр сургалт, зөвлөх үйлчилгээ өгөх энэ ажлыг хийгээд явсан. Тэгээд ер нь салбар салбарын байгууллагуудад яг хүний нөөцийн менежментийг сайжруулах ажлууд төр ингээд support өгөөд, дэмжиж, зөвлөөд, хамтраад ингээд хийгээд явсан туршлага байгаад байгаа. Тэгээ сүүлийн үед одоо нөгөө байгууллага болгон төрнө гэдэг чинь аюу хэцүү болсон тий. Тэг ер нь хүний нөөцийн менежмент чи өөрөө хүн өөрчлөгдөж явахын хэрэг менежмент өөрөө асар хурдтай өөрчлөлтийг шаардж байна. Байгууллага болгон дээр ерөөсөө хамгийн тулгарч байгаа асуудал хүн болчиход байна тий. Хүний нөгөө нөөц гэдэг чинь одоо хүн хөрөнгө гэж яригддаг болчиход байгаа тий. Тэрийг менежмент хийнэ гэдэг чинь өөрөө аюу чухал, ингээд хамгийн critical чухал асуудал болчиход байгаа учраас би олон хүнд илүү хүрээ гэдэг утгаараа HR Hub гэдэг платформыг бий болгоод тэндээ одоо нөгөө хүн нөөцийн чиглэлээр ажилласан суралцагч, мэргэшсэн, илүү бүр ингээд эксперт түвшинд ажиллаж байгаа хүмүүсийн community үүсгэх гэсэн зорилготой платформ ажиллуулж байна. Зорилго нь юу вэ гэхээр мэдлэг мэдээлэлээ хуваалцъя. Тодорхой шинэлэг арга түүл зам юу гэдгийг тийм энэ олон жилийн туршлага бас байна. Хүмүүсийн мэдлэг чадварыг хуваалцъя, суралцъя, би биендээ ингээд нөгөө хамтраад дэм болъё гэдэг агуулгаараа үүсгээд явж байгаа. Тэгээ платформ маань өөрөө маш өргөн юм агуулгатай. Ер нь дата өгөгдөл юмнууд бий болчихно. Дараагийн бидний нөгөө хөгжлийн юмнуудаа харахад чухал байх боломжтой учраас яг нэг энэ ажлыг хийгээд явж байна. Ажлын хувьд юм байна. Маш том одоо платформын хэсэг дээр ажиллаж байгаа юм байна. Хүний нөөцийн менежмент нь өөрөө бас компани болгон дээр том асуудал байдаг шүү дээ. Ер нь хүний нөөцийг тогтоон байрах, хүний нөөцийг илүү үр дүнтэй одоо зохион байгуулах гэдэг ингээд айгүй олон юм зүйлүүд байдаг шүү дээ. Тэгээд тэрнтэй адилхан юм маш том юм мэргэшсэн хүн орж ирж ярилцж байгаад бас маш их баяртай байна. Бидний зүгээс бас тий. Баярлалаа. За тэгээд одоо Сөмбөр маань бас өөрийнхөө талаасаа бас үзэл бодлоо хуваалцсан уу? Одоо зочлог үйлчилгээний талаасаа, технологи талаасаа бас бидний хувьд бас мэдээллийн хувьд жоохон мэдлэг бага байж магадгүй одоо энэ талаасаа тий. Тэгэхээр гантуулгынхаа зүгээс бас Horeca-Soft зочлог үйлчилгээний технологи ер нь анх энэ салбарт одоо ингээд New West-ээс эхэлсэн биз дээ. Тэгээ New West-ээс ингээд хотелээс эхлээд ингээд явж байхад асуудлууд нь юу байваа? Анх эхэлж байхад яг ингээд тулгамжсэн асуудлууд. Дээрээс нь одоо хүний нөөцийн менежментийн хувьд, технологийн шийдлийн хувьд бас ямар одоо асуудлуудтай нүр тулжээ гэдэг талаас та бас дэлгэрэнгүй яриач. Ер нь бол яг ингээд Horeca-Soft-аар ингээд анх гарахад яг Horeca-Soft-ийн хувьд New West-ээс эхэлсэн л тэ. Тэгэхээр ер нь бол яг нэг яг ProSoft юм урд нэг PMS төрлийн тэ бүртгэлийн систем ингээд явдаг. Өөр бодлуудаар ажилладаг гэсэн. Яг өнөөдөр ч гэсэн тэр гол асуудал байсаар байгаа. Гэтэ тэр гол асуудал харьцангуй багасгаа. Энэ дээр бол юу бид нарт хамгийн их нөлөөлж байгаа зүйл вэ гэхээр байгууллагын соёл гэдэг зүйл маш их нөлөөлдөг. Одоо програм автоматжуулалт дээр тэр соёл нь яг яагаад байна вэ гэхээр ингэдэг байхгүй нэг анх яг би энэ програмыг ороод хийгээ явж байхад бол нийтдээ улсын хэмжээнд бол бараг нэг 80-аас 90% орчим ч юм уу бараг тэрнээс дээш хэмжээний accommodation байршуулах хэрэгсэл маань өөрөө ингээд юу manual буюу гар бүтгэлээр явж сурцсан. Ямар нэгэн дата байхгүй. Тэнгүүд одоо жишээлбэл захирал нь гэл нэг нөхөр те одоо жишээл 3 хоногийн дараа манай тэр хэдэн өрөө зарагдсан, хэдэн суудал байгаа, яах тэрийг ч мэдэхгүй. Гэтэл яаж тэр онлайн дээр байгаа одоо олон улсын booking.com дээр хэдэн өрөө зарахыгаа мэдэх үү те. Тэгэхээр эн чинь ерөөсө бүх юм ингээ баригдмал ингээд ерөөс цаасан самаралтай. Тэгээд нөгөө төлбөр тооцоо гаргахад цаасан дээр бичдэг. Тэгээд баахан төлбөрийн баримтууд хураагаад тэгэнгүүт төлбөрийн баримтуудаас нь юмыг ажигдаг. Нэг нэгэ дундаас нь суулраад хийсэн явчих юм бол тэр тооцоогоо алдчихдаг. Ерөөсөө тэгээд нөгөө гар бүртгэл их замбраагүй янз янзаар бүртгэдэг. Тэнгүүт тэр чинь өөрөө нөгөө байгуулах соёл болж төвлөцсөн. Тэг яг тэр гар бүртгэлийн тэр мануал ажиллагаараа хүссэн хүн хүснээр юм дээр ажиллаа сурцсан. Ямар нэг юм уялдаа холбоо хамаарах байхгүй. Тийм. Тэнгүүт яг програм ороод ирэхээр өөрөө ямар нэгэн байдлаар системжлэхгүй. Яг л програм чинь өөрөө тим үгүй гэдэг хоёр асуултанд хариулагддаг. Тэгэхээр ямар нэгэн байдлаар хүчээр системжлэгддэг. Системжлэгдэхгүй болохоор явдаг. Тэнгүүд нөгөөдөл маань болохоор програмыг бүр ингээд мануал байсан шигээ бүр ингээд тийм замбраагүй болох гэж оролддог. Тэгэхээр програм чи өөрөө тэгж ажиллаж чадахгүй гэдэг юм тийм. Энтнээс болоод маш их асуудал үүсдэг байсан. Ер нь бол тэгтээ сүүлийн нөгөө ялангуяа тэр ковидоос хойш бол манайхан бол асар хурдтай өөрчлөгдөж байна л да. Програм дээр, технологи дээр хандлага те энэ дээр бол маш их сайн сурч байна. Сүүлийн буудууд бол ер нь бол нэлээд хандлага өөр болж байна, сайн болж байна. Ер нь бол өнөөдрийг хүртэл манай дээр ерөөсө гол тулгамдсан асуудал ерөөсө нэгдүгээр соёл байсан. Хоёрдугаар гол тулгамдаад байсан асуудал нь боловсон хүчин. Одоо боловсон хүчний асуудал дээр яаж нөхөр ялангуяа онлайн дижитал технологи одоо нэг юу гэдгийг онлайнаар дамжуул бид ч одоо жуулчин одоо олдог, олдворлдог ийм бизнес байхгүй. Тэнгүүд одоо шил бүх одоо ингээл одоо өнгөрсөн жил харахад ингээд манай дээр ингээд яг систем рүү орсон бүрэн автоматсан газрууд бол жишээлбэл одоо жишээлбэл зарим бодлууд дээр 50%-аас дээш зөвхөн онлайнаар зарж байгаа том бодлууд дээр. Тэгэл тийм өндөр онлайн борлуулалтын хандлттай байдаг байхад тэр онлайн тэр хэрхэн ажиллахаа мэдэхгүй. Тэрэн дээр нь ажилуулдаг тэр хүн байдгүй, боловсон хүчин байдгүй, одоо тийм асуудлаас болоод ерөөхдөө энэ дээр бас нэлээд челленжүүд тулж байсан. Одоо ч гэсэн тэр боловсон хүчний асуудал бол нэлээд хурц хэвэндээ л байна. Саяны жишээн дээр бол баг нөгөө нэг бидэд машин гараагүй байхад одоо морийг яаж хурдан үлэх вэ те, яаж илүү хурдан морь вэ гэдэг шиг гарч ирэх гэдэг нь шүү дээ те. Энэ одоо миний хийж байгаа ажлыг л над компьютер руугаа оруулаад өгөө гэдэг байдлаар. А одоо харин энэ нөгөө нэг боловсон хүчин гэдэг байгаа шүү дээ. А энэ дээр тий хүний нөөц. Одоо яах чарахгүй ороод ирлээ. Бидэд одоо хүний нөөц гэдгээр л илүү явсан зүг байх танд эксперт ороод ирсэн. Энэ дээр одоо яг зочлох үйлчлэгээний одоо амралтын газар ч юм уу тий зочд буудлууд ямар хуу арга барилаар ажиллавал илүү одоо дээр гэх юм уу тий илүү асуудлыг шийдэх боломжтой юм бэ? Таны зүгээс энэ дээр юу гэж бодож байна? Яг манай гантлага захирлын хэлсэнчлэн ер нь бол бид нар дижитал продуктуудыг тий хэрэглэгчийн хэрэгцээ шаардлагыг үр судалж үзэж хагаад байгууллагууд маань ийм нэг платформ энэ хэрэгцээг ингээд нэг процессуудаа уялдуулаа хийчихэд байгаа. Яг энэ нь өөрөө уг нь бол нөгөө хэрэглэгчийнхаа одоо нөгөө сэтгэл ханамжийг нэмэгдүүлээд бүтээгдэхүүнчлэгээ хурдан хялбар орон зайнаас үл хамааран хүрэх юм боломжийг өгчөж байгаа тийм. Гэтэл тэрий чинь яг нөгөө ард талд нь авч явдаг хүний нөөц баг гэж нэг хүмүүс байх хэрэгтэй байгаа гэдэг тийм. Гэтэл яг энэ маань өөрөө одоо зуршлах үйлчилгээний салбар гэлтгүүгээр бүх салбартаа ингээд нөгөө ур чадварын одоо нөгөө дутагдал тий. За тэр одоо бид нар процесс гэл яриа тэрийг автоматжуулаад ингээд гаргаад ирээд аваад явах юм хүн хүчний нөөцийн асуудлууд ингээд бүр илт дутагдаад байгаа даа. Тэгэхээр бид нар нөгөө угаасаа технологи 900 технологи руу технологи бүх салбартаа нэгтж байгаа, нийлж байгаа. Ингэчээж илүү бүтээмжтэй, гүйцэтгэлтэй, үр дүнтэй юм ажиллаж байгаа. Тэгэнгүүт одоо нөгөө түрүүний хэлсэнчлэн байгууллагын суур соёл байхгүй юм тий. Дижитал соёл гэж нэг ойлголт байх хэрэгтэй. Ядаж процесс зураад үтцсэн хүн энэ товчлуурыг дарах юм бол хэрэглэгчдэд хариу нүгдэх юм а гэдгийг ойлгодог ч гэдэм үү тий. Тэгэнгүүт энэ технологи суурьтай одоо нөгөө үйлчлэгийг аваад явахын тулд хүмүүсээс ажилтнуудаас зохин reception захиалгын ажилтаа авдаг энэ хүмүүсээс арай өөр ур чадваруудыг шаарддаг болоод эхэлж байгаа гэсэн үг. Тэгэнгүүт энэ шаардлагуудыг одоо бид нар системтэйгээр сургаж өгөхгүй бол энийг програм ажиллуулах гэж хэцүү юм билээ гараад явдаг тохиолдол бас айгүйх байгаа. Ер нь бол нийтлэг ингээд яг энэ нөгөө зуршлах үйлчилгээний салбарт байгаа хүмүүсийн эргэцийг харахаа маш их иргэдэг. Бидний хамтарч ажиллаж исэн байгууллагуудаас ингээд харахаар тэгэнгүүт уг нь бол тэдний ажлыг автоматжуулаад илүү хялбар хэлбэр энгийн болох гээд тахтсан нөгөөхөө нэг тийм хэрэглэхээс залхсан юм асуудлууд бас үүсдэг юм билээ. Тэгээ урсгал айгүй их байгаад байдаг. Улирлын чанартай бас хөдөлгөөн их болдог тий. Тэгээ ажлын хүчний онцлог нь өөрөө нөгөө илүү цагаар ажиллах юм сонирхолтой. Аль нэг ажлынхаа хажуугаар хийдэг юм уу? Эсвэл сурж байгаахаа хажуугаар хийдэг юм уу? Нэг ийм асуудлууд үүсээд байдаг юм билээ. Тэгэхээр ийм нөгөө нэг яг бид нар магадгүй аялал жуулчлалын салбарын одоо нүүр царай чинь зуршлах үйлчилгээний салбар тий. Яг энэ дээрээ бид нар үнэхээр сайн үйлчилгээ хүргэж, сайн чадварлаг одоо хүний нөөцөө бэлтгэж чадахгүй бол юу нөгөө хүмүүсийг үргээгээд дараагийн нөгөө хамгийн байд туршлагуудыг, муу туршлагуудыг ингээд өгсөн байх магадлал аягүй өндөр байгаад байгаа. Тэгэхээр эргэцэх байгаад байгаа, чадварын асуудлууд бас байгаад байгаа. Ийм дүр зураг харагдаж байгаа. Одоо нөгөө хүний нөөцийг дагаад үйлчилгээ гэдэг юм бас яригдах гэдэг юм л та тий. Технологи мэдлэг одоо мэдж байгаа мэдгүйгээс хамааруулаад ухдаг үйлчилгээнээс эхлүүлээд үйлчилгээний чанар танигдаж эхэлдэг ийм одоо туршлага байдаг. Тэгээ энэ дээр одоо тэгш шаргал зөвлөх маань бас үйлчилгээний стандартын талаасаа бас биднэрт нэг тодорхой хэмжээний ойлголтыг өгүүлэх зүгээр байх л та. Яг үйлчилгээний стандарт гэж юу юм бэ? Яг ям одоо сэтгэл ханамжийг сайжруулахад юу хэрэгтэй юм бэ? Тэ. Гол олон талын хүчин зүйл байгаа бах. Тий. Ер нь бол бид нар нөгөө ялангуяа зуршлах үйлчилгээний салбар бол цэвэр үйлчилгээ. Хүмүүс юунд мөнгө төлдөг? Үйлчилгээнд мөнгө төлдөг. Тэрнээс ч тэ одоо нэг идэж байгаа хоолны үн хүртэг бол яах вэ хамаагүй тий. Илүү сайн сервис авах юм бол тэр үн мөнгө төлдөг болсон. Тэгэхээр нөгөө бид нар ялангуяа зуршлах үйлчилгээний салбарт бол магадгүй ингээд нөгөө бидний ингээд хамгийн ихний нүүр царай бол reception ч юм уу тий. Тэр юунаас тосож авч байгаа жолоо ч юм уу тий. Тэр хүмүүсийн ийм нөгөө үйлчилгээний юм тэр хүмүүстэй үйлчилгээний стандарт гэл тэгэхээр бид нар сайн байна уу, сайн явж ирвүү, та тавтай морил гэдэг үг биш тий. Энэ үгийг хэлэхээс гадна тэр хүний body language, хөдөлгөөн, нүүр царайны хувирал энэ бүх юм чинь одоо нөгөө яг үйлчилгээний стандарт болоод явцдаг тий. Дөрөв хувцас яг стандартын дагуу өмсгөөс ахуулаад яг нөгөө нэг машинда үйлчилгээгээ За магадгүй тодорхой юм нөгөө нэг чеклэх юмнууд авах юм бол ингээд гар хургуулийн тохиогоор ч гэдэг юм ингээд үйлчилгээний стандарт гэвэл айгүй юм өргөн болоод байгаа. Тийм тэгэнгүүт одоо нөгөө үйлчилгээний стандарт чи бид нар яг нөгөө яг нүүр тулж байгаа face to face үйлчилгээ үзүүлж байгаа хүмүүсийг үйлчилгээний стандартыг хангах ёстой гэж үздэг болсон бол одоо манай гантлага захирлын хийсэн платформ дээр бол нөгөө тэр платформыг хэрэгжилж явах явцад үүсэж байгаа контакт болгон touch point гэж ярьдаг тий. Point болгон дээр бид нар стандарт ярьдаг болчиход байгаа гэсэн үг. Тэгэхээр манай гантлага захирал бол одоо маш чухал ажил хийж байгаа хүн юм байна гэд би тэр одоо нөгөө өнөөдөр анх удаа уулзчих. Тэгээ ярилцж байхад яг тийм одоо стандарт гэдэг бол бүр нарийн болоод байгаа шүү. Компьютерийн товчон дээр хүртэл байдаг болчиход байгаа шүү гэдгийг хэлье гэж бодож байна. За тэгвэл одоо нарийн болчиход байна гэж байна шүү дээ. Тэгвэл одоо гантулга зочны маань хувьд одоо технологи нь яг нөгөө талаас одоо энэ үйлчлүүлэгч те зочдод ямар давуу талыг өгöd, ямар сэтгэл ханамжийг өгөх боломжтой байгаа юм бэ? Тэр талаас нь да нэг. Жишээлбэл одоо ингээл да. Саний яг үйлчлэгээний стандарт гэж тийм үү? Үйлчлэгээний стандарт жишээл миний зүгээр одоо туршлагаар гэдэг юм уу ажигласан өнөөдрийн хүртлээр яаж байгаа юм дээр сайн үйлчлэгээ гэдэг нь сайн төлөвлөлт байдаг юм байна гэж би ерөнхийдөө хардаг болсон. Яагаад үг гэхээр ингэж байгаа байхгүй. Одоо сүүлийн үед ингээд одоо ингэж одоо манай ялангуяа одоо Монгол улсын хэмжээнд аялал жуулчлал гэж улирлын хамаарал маш өндөртэй байдаг. Тэгэнгүүт улирлын хамаарал өндөртэйгээс хамаарат 100 маш их хүн ирдэг, ажиллах хүчээ нэмждэг. А тэгэнгүүт өвөл, хавар, намар дийлэх үедээ хүн нунчингууд тэр хүмүүсээ ажлаас нь халах юм уу? Эсвэл ингээд цалинжуулаад байгаадах юм орлогогүй ч гэм үү гих мэт юм даа. Тэгэнгүүт одоо нөө доктор одоо нөө үндсэн ажилтан, нэмэлт ажилтан ч юм тийм юмнуудаа гаргаад хэдэн өдөр яг хэдэн хүн ирэх гээд байгаагаа гаргаад одоо тэр чинь нөө юу байдаг вэ? Бид нар бол booking window буюу одоо юу гэж нэрлэмээр юм дээ тэгж нэрлэдэг нэрлэлтэй. Тэнгүүд тэдний өдөр эдэн хүн ирэх юм байна гэдгийг харчингууд яаж гэнэ гэхээр за энэ ирэх гээд байгаа хүмүүсээс нь 3 өрөө жишээлбэл экстра бед буюу нэмэлт ор тавих юм байна. Тэгэх юм бол нэмэлт ор тавих юм бол тэр хүн 2 цагт чек-ин буюу зочин буух цаг байж байгаа шүү дээ. Тийм цагт нь буух нь тодорхой байтал өглөөнийхөө хурдан шуурхай дээр хараад стил систем дээрээс хараад тэр зочныг ирэхэд айл хэдийн орын засчихсан бүх юм бэлтцсэн. Одоо эн чинь өөрөө үйлчлэг байхгүй. А тэгтэл тэр зочин өрөөндөө орох гээд хүлээж аваад 2 цагаас нааш орохгүй гэж бага хүлээлж байсан. Яг өрөөнд нь орсон чинь экстра байд ч юм орын тавиагүй. Тэгэнгүүт дахиад та байж байгаараа гал дахиад орж ирээ сандал зөөгөл тэр хүний чинь ингээд 5 тухтай амрааж чадахгүй те хол газараас ирсэн хүмүүс. Энэ бол жишээлбэл төлөвлөлт. Дараагийн дахиад нэг зүйл нь одоо жишээлбэл магадгүй 7 сарын 13-ны өдөр манай буудал дээр 57 жичин ирэх юм байна. 3 хүүхэд байх юм байна гэдэг дата биднэрт байгаа тохиолдолд яг үгээр өө энэ өдөр 57 хүн зориулаад бид нар хоолыг бэлтгэх юм байна. Шинэ хүнс авах юм байна. Маргааш нь дахиад идэв. Өдөр болгон шинэ хүнс аваад. Энэ болгон чинь төлөвлөлт. Энэ болгон чинь үйлчлэг. А тэгээ урьдчилаад юмаа сайн мэдэх юм бол илүү сайн үйлчлэг үзүүлээд. А үйлчлэгийг 1000 наан гэдэг чинь туршлагатай хүн байсан ч гэсэн бэлдээгүй бол үйлчлэг гэдэг юм чанар нь стандарт гэдэг юм унчаад байгаа байхгүй. Дахиад энэ дээр нэг дата гэдэг зүйл дахиад яригдана. Одоо сүүлийн үед ялангуяа жичлэг үйлчлэгээний салбарт юу болж байна гэхээр технологийн юм хурдан болоод тэгэнгүүт одоо ингэж байгаа. Одоо шал би ингэж байгаа байхгүй. Би өрөөндөө ороод одоо температураа шал би өөрөө ингээд 26 градусын температур тэгээ таатай байдаг хүн байгаа байхгүй. Температур 26 градусд тохируулчихж байгаа. А тэгээд орой 9 цаг болонгууд хөшгөө хагаад унтж байгаа. Тэгээ маргааш өглөө 7 цагт босдог. Тэгж байгаа. Тэгээд ийм юм нэг юм уу хоёр удаа ингээ гарчингууд тэрэн дээр нь яаж юм нөхөр тухайн хүний PMS буюу бүртгэлийн систем дээр тухайн хүний дата байж байгаа. А тэрнээр нөгөө нэг төхөөрөмжүүд нь холбогдсон байж байгаа. Тэгэнгүүт нь ийм хүн ийм температурт амьдрах дуртай юм байна. Ийм хөгжим сонсох дуртай юм. Эдэн цагт босдох юм байна юу гингүүт нь тэрүүгээр нь яаж юм нөхөр дараа нь тэр жочин энэ өрөөнд өөр өрөөнд байж болно. Бүртгэлийн систем дээр бичингүүт тэрийг шууд өөр програм өөрөө дата байж байгаа юм чинь тухайн өрөөнийх нь температур нь ягаад тэр хүн 2 цагт буух бол 1 цаг гэхэд шууд градусын тухайн хүний температур руу тааруулах эхэлж байгаа. Өрөө нь өөр автоматар гэсэн үг. Аа тэгээд орой болонгод 9 цаг болонгод өөр өгшин автоматар хаадаг ч гэдэг юм уу тий. Тэгээд дуртай өглөө босох болонгод нь дуртай хөгжмийг хэшгэлдэг ч гэдэг юм уу. Яг нэг ийм энэ чинь өөрөө бас дахиад үйлчлэг байхгүй. Тэгэхээр үйлчлэгээ гэдэг зүйл чинь өөрөө тухайн хүний дата. Одоо тэгээд дахиад ингэж тухайн хүн ямар харшилтай юм. Одоо тоосны харшилтай юм уу, нарны харшилтай юм уу? Тэ тэрийг нь яг тийм хүн таагүй байдалд оруулахгүй өрөөг нь анханасаа хойрлох ч гэдэг юм уу. Энэ болгон дахиад үйлчлэг. Аа тэгэнгүүт манай дээр дахиад нэг одоо манай анхны хувьд бол үйлчлэгээ гэдэг зүйлийг халбас 92-ыг зөв байршуулахыг л үйлчлэгээ гэж хараад байгаа шүү. Тэгтэл энэ бол зүгээр наад захны одоо юу гэдгийг элементарын зүгээр одоо жолоо барих чинь бол зүгээр жолооч тэг хэрэглээ гэдэг шиг тийм болцсон зүйл гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нар бол яг хөө ийм зүйл рүү ингээд ахиж дараагийн төвшөнд гарахын тулд яалж явах юм дата гэдэг тухайн хүний мэдээлэлтэй байж урьдчил төлөвлөж ингэжиж жинхэнэ бүрэн үйлчлэг хэрж байгаа. Тийм болохоор ингээд намайг буудалдаа хүрээд ирэхэд одоо гадны сайн үйлчлэгээтэй газрууд намайг буудалдаа хүрээд ирэхэд бүр ингээд үүднээс нь өсвөлэл өнөөдөр яг ямар ямар хүн ирэхийг чэйжилгээд өгдөг байхгүй зарим буудлууд төр. Тэгээд юу бүр ороод ирэх нь сайн байна уу тэрэ гэж бүгд ингээд хизээний бий явж байгаа юм шиг шокод ордог юм биш. Эн чинь төлөвлөлт байхгүй. Энэ бол төлөвлөлт байхгүй. Эн чинь дижиталын өөрийн бас одоо онцлог үйлчлэгээний стандартад хэрхэн ажиллаж байгаа, технологи хэрхэн нөлөөлж байгаа хэрэг бас. Бас тийм шүү тий. За үзэгчдээ найруулагч маань миний дэлгэцийг шеэрлээд өгөөрэй. Бид аялал жуулчлалын булангаараа Монголд ирсэн одоо жуулчдын мэдээллийг бас та бүхэндээ тоо мэдээлэл хүргэж явах болно. За бид аялал жуулчлалын мэргэжлийн холбооны үндсэн MTO.cg-ийн сайтаар Монголд ирсэн одоо жуулчдын тоо мэдээллийг үргэлж 7 хоног болгоны мягмар гарагта нэвтрүүлгээрээ дамжуулаад хүргэж явах болно. За энэ удаагийн тоо мэдээллийн хувьд 2026 онд Монгол улсад ирсэн жуулчдын тоо мэдээллийг харахад 35308 жуулчин одоо 1 сарын байдлаар ирсэн байна. Энэ нь өөрөө одоо 2026 оны тоогоор үзэхэд бүгд найрамдах Хятад улсаас одоо хамгийн дийлэх буюу 14220 жуулчин статусаар орж ирсэн. За Орос улсаас болохоор дараагийн ээлжинд орж ирсэн 12000 жуулчин орж ирсэн. За Солонгос 2500 гээд одоо бид энэхүү тоо мэдээлэлээрээ 7 хоног болгон өсөлтийг болон бууралтыг янз бүрийн мэдээлэлээр тоо статистикаар харуулна. За мөн дээрээс нь аялал жуулчлалын 7 хоногт өнгөрсөн 7 хоногт болсон үйл явдлыг та бүхэндээ хэлэхэд найруулсан маань дахиад дэлгэцийг ширлээд өгөөрэй. Бидэд онцлог 7 хоногийн мэдээллүүдийг та бүхэндээ бас хүргэж явах болно. За дэлхийн аялал жуулчлалыг одоо өнгөрсөн 7 хоногт бол 1 сарын 19-наас 25-ны хооронд болсон үйл явдлыг товчхон хүргэхэд дэлхийн аялал жуулчлалыг одоо ирэх 10 жилийг тодорхойлох зорилттой хуралдааны ерөнхий сайд Зандан Шатар маань оролцож үг хэлсэн ийм 7 хоногийн тайм болсон. Мөн дээрээс нь өнгөрсөн 7 хоногт Монгол тэмээг сурчлах өвлийн их наадам болсон ийм том ивент арга хэмжээ болсон байгаа. Тэгээ Монгол тэмээг сурчлах түүний ашиг шимийг эдийн засгийн эргэлтэнд оруулах, мөн дээрээс нь нүүлчдийн өв соёлыг илүү түгээн дэлгэрүүлэх ийм аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилготой барьсан байгаа. За гих мэтлэн ингээд та бүхэн одоо аялал жуулчлалын мэргэжлийн холбооны Facebook хуудасаар 7 хоногийн онцлог мэдээллүүдийг бас хүлээн авах боломжтой шүү. Баярлалаа. За мэдээлэл хүргэсэн Гомбодоо баярлалаа. Баярлалаа. Одоо тэгвэл хэдүүлээ энэ нөгөө нэг зочлох үйлчилгээ тий амралтын газар зочд буудлын хүний нөөцийн эргэц гэж байгаа. Ер нь одоо энэний ялгаа нь юу юм бэ? Яг энгийн корпорац болон яг зочлох үйлчилгээн дээр байгаад байгаа хүний нөөцийн одоо менежмент нь яг юугаараа илүү ялгаатай юм бэ? Тэр талаар одоо тэгшээ зөвлөх маань дэлгэж өгөөч. Ер нь бол зочлох үйлчилгээний салбарт маань ажиллаж байгаа ажиллах хүчний дийлэнх нь гэх юм уу ажилтнуудын бүтцийг аваад үзэх юм бол энгийн ажлыг ингээд олон давтамжтай хийдэг ажлууд аягүй их байгаад. Тэ? Них бодож төлөвлөөл, тэндээс санхугаас суугаал, маркетингаас ингээд ахаас илүү яг л түрүүний хэлсэнчлэн стандарт бий байх юм бол тэрнийхээ дагуу л за тэгээд өгөгдөл дата гэдэг үр аягүй чухал мэдээллийг түрүүн хэлсэн тий. Тэгэхээр өгөгдөл дата тодорхой байх юм бол хэдэн хэмжээний хэдэн хүн эрх нь тодорхой, өглөөний цайгаа хэдэн хүн уух юм гэд. Энд бол нөгөө хүнийг төлөвлөхөд аймаар easy болоод хялбар болоод явчихж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт яг энэ салбарт ажиллаж байгаа хүний хийж байгаа ажил нь бол энгийн ажлыг стандартын дагуу яг л тэрийг хийчих юм бол ингээд болохоор ажлууд байгаад байдаг. Тэгэнгүүт нөгөө залуучууд бол нөгөө дараагийн карьерээ бодд юм уу, энд нэг цагаар ажиллаж байгаа л гараад явцъя гэсэн ийм онцлогтой. Тэгэнгүүт аялал жуулчлалын салбар чи ялангуяа нөгөө зуны улиралд ачаал өгдөг гэх түрүүнчс бид нар ярьлаа тий. Тэгэнгүүт тэр үед зуныхаа амралтаар ажиллаа болий. Тэгээ төр зүрийн ажил гэдэг агуулгаараа нөгөө стандарт үйлчилгээ энэ төр гэхээсээ илүү за айгүй юм хялбар ажил юм чи би ингээл хийчихье гэдэг ойлголт байгаа. Тэгээ яг үнэн хэрэгтэй тэр хүний ажлын гүйцэтгэл тэнд хэрэглэгчийн мэдрэмж нөгөө туршлагад айгүй шууд нөлөөлж өгдөг гэдгийг айгүй сайн ойлгуулж авах хэрэгтэй юм байна. А тэгэнгүүт одоо ингээд сүүлийн үед хараад хаа нөгөө Physical Asia энэ төр гэл те. За энэ нөгөө тэмээний баяр үнэхээр гоё юм биш үү? Бид нар чи өөрсдөө ч баг энийг мэдэхгүй. Тэнгууд хатгал руу одоо юу руу хөвсгөл рүү гэл ингээд өвлийн аялал жуулчлал ингээд хөгжих боломжууд байгаад байгаа байхгүй. Тэнгууд яг бид нар бол нөгөө аялал жуулчлалын салбарыг яг энэ нөгөө зочлох үйлчилгээний салбарт ажиллаж байгаа ажилтнуудыг одоо зарим ажлыг нь бол бид нар автоматжуулах боломжууд байгаад байна те. Одоо зөв өвчмөөрчтэй электрон ийм боломжуудыг ашиглаад ээж чинь зарим тохиолдолд гадны ажил хүчнийг бас ашиглах боломжууд байна. Арай илүү хэлбэр те. Одоо манай Монголд ер нь бол Филиппин, Бангладеш эндээс яг үйлчилгээний салбарт хүмүүс нэлээд орж ирээд ажилладаг болсон байгаа даа шүү дээ. А дээр нь нэмээд яг нөгөө урт удаан хугацаанд ажиллах юм хөшүүрэг юмнуудыг айгүй сайн болох хэрэгтэй. Яагаад гэвэл салбар өөрөө ингээд улирал хамаарахгүй ажиллах боломжууд нь гарч ирж байна. Тэгээ тэр хэрээрээ одоо нөгөө яг энэ зуршлаг үйлчилгээний салбарт ажиллагаа байгууллагууд өөрсдөө хүмүүсээ тогтвортой байлгах бүх болцоо менежмент юм айгүй сайн хийгээд ирэх юм бол одоо хүн нөөцийн менежментийн тогтолцоог зөв хэрэгжүүлээд ирэх юм бол тий ингээд тогтвортой ажиллах боломж байгаа гэж би харж байгаа юм. Яагаад гэвэл угаасаа аялал жуулчлал бий болоод хөрөнгө оруулалт мөнгө бэлэн болоод ирнэ. Тэр хэрээрээ тэр хүмүүсийн цалин үс нэмэгдээд явах юм боломжууд байгаа болов уу гэж харж байгаа. Тэр агуулгаараа яг нөгөө эргэцийг бууруулах боломжууд бас байгаа юм болов. За заавал ингээд хүн хүчээр гэхгүйгээр бас технологиор шийдэх юм боломжууд байгаа юм болов уу гэж ер нь л харсан. Тэгээд уучлаарай. Тэгээд нөгөө түрүүний хэлсэн нөгөө өгөгдөл дээр бид нар нөгөө технологийн орж ирж байгаа давуу тал чинь ерөөсөө л нөгөө өгөгдөл дата. Тэгээд ирэхээр бидний нөгөө хүнийхээ хүн цагийнхаа төлөвлөлтийг хийх боломжууд айгүй хэлбэр болно. Дээр нь нэмээд нөгөө цалин үлсийн тооцох боломжууд нь хэлбэр болно. Дээр нь нэмээд гүйцэтгэл юмыг хэмжих боломжууд айгүй гарч ирж байгаа учраас бас технологи хүний нөөц гэдэг чи одоо хоёр нэг юмны хоёр тал болчиходлаа. Тийм байна тий. Одоо нөгөө технологи өөрчлөгдөөд ажиллах хүчний болон одоо нөгөө үр дүнгийн хувьд бас асар олон өөр ялгаатай болчлоо л доо. Тэгээ Гантуулга зочин маань бас энэ талаар за одоо байгууллагуудтай илүү ингээд системийн талаас, технологийн талаас ингээд сурчлаад, байршуулад, үйлчлэгийг ингээд нэмэгдүүлээд ингээд ажиллаж байгаа. Одоо системийг нэвтрүүлж ийн гэсэн үг шүү дээ. За энэ дээр яг үүсэж байгаа асуудал юу вэ? За ингээд нөгөө нэг хүний нөөцийн хомсдлууд ч юм уу эсвэл одоо яг нэг ресепшн байгаа саяны бидний ярианы ихэнд байдаг те байжгаад гараа авчдаг. Дахиад нөгөө технологиг дахиад шинээр сургах болдог. Энэ асуудлууд ингээд үргэлжлсээр л байгаа байх л да. Энэ дээр та ямар арга хэмжээ авч ажиллаж байна да? Ер нь л яг хөө сүүлийн хэдэн жил одоо ингээд юу яаж байна л да. Ялангуяа одоо ингээд Монгол улс чинь өөрхөн одоо ингэж аахгүй 10 жилийн турш нөгөө нэг одоо жил болгон 500 мянган жуулч авсаар аваад ажилласан. Тэгээ 19 он тэрийг эвдлээд 600 хэдэн мянган жуулч аваад нэгсэндээ рекорд тогтоогоо тэгээ ковид гарсан байхгүй. Тэгсэн. Тэгээд ковид гарснаа 23 онд 200 мянган жуулч аваад одоо нэг буц сэргэж эхэлж штэ. Гэхдээ хэмжээд өрөөгүй. 24 онд 800 мянган жуулч авсан. Аа тэгээд 25 онд өнгөрсөн жил болохоор дахиад нөгөөтгөө эвдлээд одоо нөгөө түүхэнд байгаагүй. Одоо 26 он бол одоо ерөөсөө дахиад эвдлэх нь баг баталгаатай болчиход штэ. 25 оныгоо. Тэгэхээр саяны тоо мэдээлэлээр харахад ч гэсэн тий өвлийн аялал жуулчлалын яваар бас өндөр өсөлттэй юм шүү. Тий өнгөрсөн жилийн нэг сар чинь болохоор юу яжсэн штэ 30 жоохон гаруй мянгатай байсан. Тэгсэн чинь одоо бол ингээд энэ сар маань дуусахад бол баг 40 мянга руу хүрээд дуусчих гээд байгаа байхгүй. Гэтэл ингээд 30 мянга 40 мянга гэдэг чинь нэг сарын үед бол жуулчин баг ирдэг үед бол өсөлт хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ сар болгон дээр ингээд а дээрэс нь нөгөө тал дээрээ яг ингээд буцаад урсгал нэмэгдээд гоё болоод ирсэн чинь аялал жуулчлалын хөрөнгө оруулалтууд их гоё орж эхэлж байна. Одоо том том корпорац, том байгууллагууд энэ уул уурхай, барилгын одоо мөнгө орцсон энэ том салбаруудаас манай салбар их нэлээ орж ирж байна. Гоё хөрөнгүүд орж ирж байна. Одоо ингээд Улаанбаатарт ингээд гоё гоё өндөр өндөр барилгууд маш гоё гоё буудлууд баригдаж байна. Одоо ингээд олон улсын хэд хэдэн сүлжээгүүд их орж ирж байна. Гэх мэтэр ийм сайхан юмнууд болж байна. А тэгмүүд яг энэ хөрөнгө оруулалт орж ирж байгаатай уялдаад дахиад нэг зүйл яг үхээр боловсон хүчнээ заашгүй болдог гэсэн. Яг зөвхөн нөгөө нэг манайх юм мэдгүй. Амар гоё хөрөнгө. Одоо шууд би ингээд зөндөө олон газарт байж байгаа. Нэг одоо ингээд барилгын эзэн тийм үү? Хөрөнгө оруулагч. Ингээд 15 давхар гоё бууж бууд барьчлаа. Тэнгүүд тэр жочд буудлыг чинь барихад амар хөрөнгө оруулж байгаа. Газраа худалдаж авна. Хамгийн сайн газар бол маш үнэтэй. Тэгээ эхний хөрөнгө оруулалт нь газар. Хоёр дахь хөрөнгө оруулалт нь газар дээрээ байшингаа барьж байна. Байшинтай яг адилхан зардлыг дахиад дотор нь тогтчлолтод хийдэг. Тэгээд тэр зардлаа хийчихнэ. Тэнгүүд энэний дараа дахиад хүний нөөцийн зардал. А тэгээд хүний нөөц дээр хөрөнгө оруулахгүй бол нөгөө гой барьсан барилга чинь үхэмл хөрөнгө болоо барьчих. Үйлчлэг байхгүй. За ингээд тэнгүүд нөгөө чинь ийм гой барилга, ийм гоё хөрөнгө оруулсан чинь нөгөө дээр нь ажиллах хүн байхгүй. Тэнгүүдээ хүний эргэцэн нөгөө хурдан болоод ангууд яаж ийн гэсэн чинь тэр их хөрөнгийг оруулсан хүн 4 дахин хөрөнгө оруулсан хүн 15 давхар том барилга барьсан хүн өөрөө ресепшн ширний хар сууч. Яасан гэсэн чинь нөгөө хүн маань гараа авцаа ах нь одоо ингээд нэгсдээ хөрөнгө боолголж байгаа. Тэгтэл хөрөнгө оруулагч гэдэг хүн бол уул нь хөрөнгө оруулсан, ажиллаа хийчихсэн. Одоо ингээд далайн хэрэг дээр ч юм уу те нэг гоё газар ингээд хөрөнгийнхөө өгөөжийг аваад хөвчих хэвээр юм байхгүй. Энэ өөрөө нөгөө манай боловсон хүчний асуудал болчиход байгаа. Тэгэхээр энэ дээр бол яалч нөгөө нэг салбарын мэрэгсэн боловсон хүчин гэдэг зүйлийг бэлтгэх зайлшгүй болчиход байна л да. Тэгэхээр одоо жишээл манай дээрсэн тулаад одоо дижитал юу мүү гингүүд одоо ингээд салбарт өсөж байгаа нөгөө оюутнууд маань яасан гэхээр яг нөгөө мэрэгжлийн төгсөөд орж байгаа гэсэн юм Booking.com гэж байна. Expedia, Trip гэж юу гэдэг. Одоо зүгээр манай аялагч нар бол хүртэл мэддэг болсон ийм зүйлүүдийг сайн ойлгоогүй хүмүүс ингээд болсон хүчин ингээд орж ирэх. Тэгэхээр энэ яалчгүй болсон хүчин бэлдэж байгаа юм дээр ер нь бол яалчгүй анхаарал тавих ийм шаардлагууд үүсээд байгаа. Одоо хөрөнгө оруулалтад нэмэгдэж байна, энэ салбар бол гоё болж байна, жуулчин нэмэгдэж байна тий. Одоо яг энэ болгоны чинь зөв. Тэгээ хамгийн гол нь энэ дээр яг ажиллаа хийдэг, мэддэг, чаддаг хүн байвал маш өндөр цалин өгөх бил одоо газрууд маш их байж байна. Одоо ингээд санитар 15 давхар барилгыг барьсан ах бол одоо шил тэр тэр хүнийг чөлөөлөөд тэрийг аваа явчих юм бол хангалттай цалин өгөх чадхаар байгаа байхгүй. Өөрөө ингээд суух сонирхол байхгүй шүү дээ. Тэр их том өрнгийн хүн чинь. Тийм. Тэгэхээр одоо шил сая ингээд манай нөгөө жичин маань ярьчин те Филиппинээс ингээд энд тэндээс ингээд зөндөө олон хүмүүс орж ирж байна. Тэр орж ирж байгаа бүх ажилтан хамгийн багадаа Монгол хүний авдаг цалингаас 3-аас 5 дахин өндөр цалин авч байгаа. Тэгтэл Монгол хүнийг нь тэр цалингаас ажилуулж чадахгүй нь 3-аас 5 дахин өндөр задлаар яагаад гаднаас хүн оруулж ирээд байгааг бид нар бодох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ер нь бол яг манай салбарт бол боломж маш их байна. Өндөр цалин. Одоо шил манай нэг зөвхөн e-commerce буюу онлайн борлуулалтаар ажилладаг манай найзууд. Тэр найз маань хэд хэдэн буудал дээр ингээд хуваагаад одоо яг боловсруучч байхгүй юм чинь. Тэгээд нөгөө хүн чинь одоо тэрүүгээр нь одоо нэг буудал дээр 1 хоног, нөгөө буудал дээр 2 хоног, нэг буудал дээр нь цагаарч гэх юм уу те. Эсвэл зөвхөн онлайнаар юм ингээд ажиллангуудаа манай хүн бол ерөөсөө сарын бол 15 сая, 25 сая орлогыг бол хангалттай. Одоо нэгсэнд бол өөрийнх нь цалин гэсэн үг. Тэр нь заавал очиод их шаардлагагүй гэсэн. Зарим дээр нь очиж, зарим дээр нь очихгүй. Тэгэхээр яг ингээд юмаа мэддэг мэрэгжлийн юм боловсон хүчин байх юм бол өөр ингээд боломж их юм байна байхгүй манай салбарт. Тэгэхээр яг тийм одоо ялангуяа одоо ингээд би бүр ингэж ярих дуртай. Одоо ингээд одоо миний хийгээд байгаа яг энэ ажил болон юм байхгүй. Нөгөө нэг криптокарренсиг нөгөө олборлдог штэ. Ингээд бид нар онлайнаар яг тэрнтэй адилхан онлайнаар жууч олборлдог байхгүй. Үнэхээр олборлдог. Тэгэхээр энэ дээр ингээд энийг сурцсан хүн бол ингээд энэ олон жуулчин, энэ олон урсгал юм дээрс боломж л үнэхээр их байна. Үйлчлэгээний стандарт гээд ярьж байгаа үргэлжлүүлээд бас тэгш жаргал зөвлөхөөс бас асуулаа да. Бодлоо хуваалцаарай тий. Үйлчлэгээний стандарт гээд олон улсад мөрдөгдөг стандартууд айгүй их байдаг. Та энэ дээр бас ажиллаж исэн туршлагууд бас нэлээдгүй байгаа бах. Бид бас өмнө бас хамтарч ажиллаж исэн. Энэ дээрээс та яг олон улсын стандарт гэдэг нь өөрөө ингээд салбар болгон дээр өөр байдаг. Гэхдээ үйлчилгээний стандартыг төгөлдржүүлэх дээр Монгол улсад ер нь нэвтрүүлэхэд хэр хүндрэлтэй байна вэ? Энэ нэг одоо стандарт гэж яриад байгаа юм хүмүүс ер нь ойлгодгоо гэдэг талаасаа та бас нэг өөрийнхөө бодлоо хуваалцаач. Тий. Ер нь бол үр албаны салбарт анх би ажиллаж байхад нөгөө Service Excellence гэдэг төслийг үйлчлэгийг төгөлдршүүлэх гэсэн агуулга шүү дээ, тий. Тэр төсөл өөрөө Сингапурын загвар фреймворк гэсэн байхгүй юу? Тэр төслийг хэрэгжүүлж илаа. Тэгэхээр үр албаны салбар чи өөрөө ингэ дөрвөн оператор үйлчлэгээрээ л өрсөлдөх юм одоо боломж байсан тий, үн тариф гэхээс илүү. Тэгээд тэр агуулгаараа яг тэр төслийг бас айгүй азтай. Ер нь Азийн бүтээмжийн байгууллага чинь бас ийм хөгжиж байгаа орнуудад ийм загвар компани бий болохыг айгүй зорддог. Тэгээ айгүй туршлагатай мундаг ийм хүний нөөц суурьтай эксперт ирж одоо ажиллаж байлаа. Тэгээ тэр төсөл маань үнэхээр байгууллагыг бүр нөгөө ингээд яг өргөн утгаар нь сэв гэд аваад явчихж исэн ийм кейс байгаад байгаа. Тэгээд би бас аялал жуулчлалын салбарт энэ туршлагаа нэг хэсэг байгууллага дээр хэрэгжүүлээд явсан тий. Тэгэхээр угаасаа л нөгөө үйлчилгээ гэдгийн чинь цаана удирдлагын манлайлал айгүй чухал тий. Удирдлагын манлайлал одоо нөгөө байгууллагын соёлыг зөв бүрдүүлэх. Яг үйлчилгээний чиглэсэн соёлыг бүрдүүлнэ гэдэг үүрэ айгүй чухал тий. Тэгээ би нөгөө энэ сургалт орохдоо кейс ярьдаг. Нөгөө NASA-гийн NASA-д ингээд визит тур хийгээд явж исэн хүний нэг нөгөө үйлчлэгчсэн очиод та одоо ямар ажил хийд юм бэ? Таны ажлын зорилго чи юу гэсэн. Одоо хүнийг сансарт нисгэд би үнэтэй хувь нэмрээ оруулж байгаа хүн гээд нөгөө тий. Тэгтлээ нөгөө итгэж үнэмшсэн тий. Тэгээ тэр миний хэрэглэгч би тэр хүний ингэ нисгэт нь хувь нэмрээ оруулж байгаа гэтэл нь ингээд ойлголцсон кейсийг ярьдаг байхгүй юу ер нь аль тий. Тэрнтэй адилхан нөгөө яг удирдлагын манлайл байгууллагын соёл өөр аюул чухал байгаад байдаг. Хүний нөөц маань өөрөө customer суурьтай одоо нөгөө хүнийг customer одоо фокуст хүнийг яаж сонгон шалгаруулж авах юм ч гэдэг юм уу тий. Яг чиглүүлэх сургалтуудаа яаж харилцагчийн үйлчлэгээ чиглэлд явуулах хэвээр юм. Яг тэгээд нөгөө хөтөлбөр сургалтууд маань яг үйлчлэгээний стандартуудтайгаа яаж уялдах хэвээр юм гэх тий. Тэгээд ингээд айгүй нарийн технологи. Тэгээд тэр үед бид нар нөгөө үйлчлэгээ гэдгийг ер нь хүн 5 м хүүгээр үйлчлэгийг авдаг гэж ярихаар бид тэгээд нөгөө 2008 оны юм яриад шүү дээ би гэдэг шиг тий. За одоо юу вэ мүү вэ гэл ингээд бодож байгаа юм тий. Тэнгууд яалтчгүй нөгөө тэр customer харилцагчийн замнал мэдрэмжийн судалгаа гэдэг юм ойлголтууд гарч ирээд ингээд судалсан чинь угсаа хаалга татхасаа л ингээд мэдрэмж авч байгаа байхгүй юу тий. Гадаа зогсоолтой юу зогсоолгүй юу. Хаалганы байруул наана тат түлх нь хаана юм? Орхоор цэвэрхэн үү? Гоё үнэртэй байна уу? Ажилтнууд нь цэгцтэй харагдаж байна уу? Одоо хаяг тэмдэг те тэр ойлгомжтой байна уу гэл ингээл бүх юм чи ингээд нөгөө тэр service excellence стандартад ингээд орцсон байгаад исэн тий. Тэгэхээр айгүй юм нөгөө нарийн 58 шаардлагыг хангах хэрэгтэй болдгийн. Тэгээд бичиг баримт нь байна уу? Яг хэрэгжиж гин нөгөө үйлчлэгч очиод асуусан гэдэг шиг тий. Тэгээд үр дүн гарч ийн үү, сайжралтууд гарч ийн үү гэдэг хэвээр. Жинхэнэ нөгөө гантлага захирлын яриад байгаа нөгөө датан дээр ревю өгдөг тий. Хэрэглэгчийн шинэ хэрэглэгчийн тоо хэдэн өрсөн юм. Тавтаа одоо нөгөө үйлчлүүлэгчийн тоо хэдэн өрсөн. Тэдний сэтгэл ханамж ямар байсан юм. Тий. Тэр нөгөө хурж байгаа үйлчлэгээ авч байгаа point болгонууд дээр ямар мэдрэмж авсан гэдгийг ингээд бүр нарийн технологиор ингээд нэвтрүүлээд амжилттай болж исэн юм кейс байгаа. Тэгэхээр үйлчлэгээний стандарт гэхээр тэнд сууж байгаа хэдэн хүүхдээ асуудал ерөөсөө биш болцсон. Угаасаа байгууллагын соёл, удирдлагын манлайлалаас ахуулаад хүний нөөц тий ингээд тэгээд тэрийг нь бүргэлж үр дүнгийг хэмждэг байх хэвээр тий ингээд бенчмарк шилдэг туршлагууд өгдөг юм бол тэрийг нь байнга ингээд нөгөө судалж сайжруулдаг байх хэвээр. Тэр хэрээрээ хэрэглэгчд маань боловсрал нь нэмэгддэг. Одоо хэрэглэгчийн зан төлөв аим айгүй хурдтай өөрчлөгдөж чинь. Төрөний хэлсэн гантлаг захирлын ярьсан нөгөө яг хүндэн тохирсон. Одоо нөгөө VIP хэрэглэгч гэж ярьдэн шүү дээ тий. Бид нар одоо нөгөө банк банкн дээр өө сайн байна уу тэгш чаргал ихчээ гэл тэгвэл айгүй хайп шүү дээ. Хүн чинь намайг таньж ийн гэл тий. Одоо айгүй л хитэн дүүргээ хадгалах гал зүтгэж шүү дээ гэдэг шиг тий. Ерөөсөө хүмүүс тим юмд мөнгө төлдөг болсон гэдгийг бид нар айгүй сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр зочид үйлчилгээний салбарт энийг маш сайн ойлгох хэрэгтэй. Бас нэг юм анхаарах юм ялангуяа зочид буудлын ресторан юм хоолны салбарынхан нөгөө зөөгч хүүхдүүдтэй хоолоо амтлуулдаг. Амтлуулдаггүй. Тий. Тэг юу ч мэддэггүй. Бүр ингээ наазахын юм нөгөө юугаа мэддэггүй юм кейсүүд энэ бас байдаг тий. Тэрийг бас бид нар аюул сайн. Тэрийг амтлах хэрэгтэй байдаг юм уу? Тий штэ. Одоо менюн дээр байгаа ядаж мен одоо тий санал болгох. Одоо надад санал болгооч гэд би асуулаа. Надад аа манай энэ хоол ийм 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 орцтой ийм гоё хоол. Чи амталж үзсэн үү гэж асуул нөөдөг чи үгүй гэдэг үл хэцүү шүү дээ. Би үзье тий. Аа. Тэрийг хүртэл бид нар бодох хэрэгтэй байдаг байгаа байхгүй тий. За надад сая нэг юм сонирхолтой сонсогдлоо л доо. Сарын 15 саяас 25 сая төгрөг олж гин гэж юм тий. Тэнгүүтлээ тэр нь одоо яг юу хийгээд байна? E-commerce гэж штэ. Тэнгүүт одоо олон буудлыг хийж гин гэж байна. Би болонгоот одоо reception гэдэг хүнийг болохоор яг тэр нэг ширээний хойно сууж яадаг те. За яг хуу нэг захиалга орж ирдэг, намайг өгтөж авдаг гэж бодоод байдаг. Тэр хүн яг юу хийснээрээ одоо тийм хэмжээний орлого олоод нөгөө талдаа буудалтаас үнцийг нөгөөд нь шүү дээ. Тэр талаар та илүү дэлгэрэнгүй яриач. Энэ ингэж байгаа нэг одоо e-commerce гэж чинь те. E-commerce гэж одоо ерөнхий хэллэг болсон. Одоо тэгэнгүүт энэ e-commerce дотор нь яг зочид буудал accommodation e-commercial гэдгээр даг авчихсан мэрсэн залуу. Тэгэнгүүт одоо тэр маань яаж нөхөр зочид буудлын юуны одоо дагнсан e-commerce гэдэг маань өөрөө одоо олон улсын OTA гэж онлайн travel agent-ууд гэдэг. Тэрэн дотор Booking, Agoda, Expedia, Trip одоо ингээл гааз мазар явах чинь Trip амар гэдэг тий. Эсвэл Priceline, Agoda гэх төмөн юмнууд ингээ гараад байгаа. Энэ дээр хэдэн мянган OTA-д байж байгаа. А дээрэс нь мета хайлтууд буюу одоо Google хайлт гэстэй, Yandex, Baidu тий ийм зүйлүүд орж ирж байна. Дээрэс нэмэх нь вебсайт буюу одоо энэ дээр хэрхэн ажиллаж байна. Тэрнийг болохоор direct sales буюу шууд борлуулалтын сувг гэж ярьдаг. Би өөрөө зарч чадахгүй л indirect буюу мэрэгжлийн газраар заруулдаг тийм юмнууд байдаг ч юм а тий. Тэгмүүд яг ийм зүйлээр зүгээр мэрэгжсэн залуу. Аа тэгэхээр тэр газар маань одоо яасан гэхээр тэр залуу шүү дээ. Ингээд ороод одоо нэг буудал дээр байна л да. Ороод ажиллаж байгаа. Ажиллангууд тэр одоо ажилласан буудлууд нь хэд хэдэн буудлаа бай. Тэр буудлууд нь хамгийн бага нь одоо өнгөрсөн жилийн яг мөн үедээ харьцуулахад хамгийн бага нь 200%. Дээдлийнх нь 1020 онлайн борлуулалт шууд өсөж байгаа. Тэгэхээр эн чинь өөрөө яаж юм хэр онлайнаар одоо би ч гэсэн ингээ гадагшаа Шанхай руу явах гэж байна. Эсвэл Вьетнамын Букок руу явах гэж гэдэг юм а. Тэр тохиолдолд ингээл одоо тийшээ очиад хаана барилах уу яах уу гэж хуцаар ингээ хайдаг шээ. Тэнгүүд намайг хаашаа чиглүүлэх үү гэдгийг одоо нэгсэн тулж ажилтдаг юм баггүй. Тэгэхээр бидний түрүүний яриад байдаг нэг онлайн дээр крипто валют олборлолттой адилхан бид нар онлайнаар ингээд жүлчээ олборлоод байна гэж яриад байгаа тэр учиртай. Тэгэхээр яг тэрнтэй адилхан тэр жүлчнийг хаашаа чиглүүлэх вэ? Яаж тухайн буудлын руу чиглүүлэх вэ? Яаж тухайн буудлыг тэр жочинд харагдуулах уу гэдгээр мэрэгцэн гэж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр бол яг ресепшн бол биш. Одоо нэгсэнд бол захиалгын мэрэгжилтэн, борлуулалтын мэрэгжилтэн. Гэхдээ одоо ингэж байгаа. Технологи гараад ингэдэг байхгүй хамгийн одоо 100 түрүү нэг морь гэж ярьж байсан шүү дээ. Морь машин. Тэнгүүд одоо морь ундаг хүмүүс одоо жолоо барьдаг болсон. Энэ бол зүгээр хэрэглээ тийм үү. Тэнгүүд одоо онгоц нисдэг машинууд гарч ийн гэдэг. Тэнгүүд одоо юу яадаг хүн ажилгүй гэдэгтэй адилхан технологи хөгжихийн хэрээр нэг ажлын байрыг байхгүй болоод нөгөө ажлын байрыг бий болгоод байгаа. Яг тэрнтэй адилханаар одоо ингэж аахгүй манай технологи гарч ирснээр одоо манай Horeca Soft бол яг л ч энэ том буудлуудын борлуулалтын ажлыг 70-аас 85% хүртэл одоо борлуулалтын ажлыг автоматжуулаад өгч байгаа. Тэгэхээр тэр хүн нэгсэнтэй ажилгүй болж байна гэж ойлгож болохгүй. Тэр хүний бүтээмж нэмжиж байгаа байхгүй. Бүтээмж нэмчингүүд нөгөө тухайн хүн чинь бараг 70-аас 85% нь зүгээр нэг хариултаа хүнд өгдөг нэг операторын ажил шиг байсан бол тэр хүн одоо цаг нь гараад ирэнгүүт цаг гараад төлөвлөж эхэлж байна. Аль сувг дээр нь борлуулах уу? Үнэ яаж барих уу? Дүрм журмын яах вэ? Хямдхан байвал эдүү ахтуу нөхцөлтөй өгчдөг. Хямдхан зарвал тийм үү? Эсвэл яг оргил гол борлуулалтынхаа өдрүүдийг бусад одоо борлуулалт багтаа өдрүүдэд одоо нэгтгэж пакэж болгож зардаг ч гэдэг юм. Гэх мэтээр ингээд борлуулалтын дээр мэрэгжлийн хэмжээнд ажиллаж эхэлж байгаа байхгүй. Тэнгүүд яг энүүгээр ингээд мэрэгшээд ингэсэн жишээлбэл одоо ийм залуу гэсэн үг. Тэгэхээр энүүгээр бол нэлээд хэдэн жил ажилласан. Тэгэхээр энэ дээр бол ер нь яг одоо ерөнхийдөө үйлчлэгээний салбар тодорхой хэмжээнд мэддэг. Тэгээд энэ талаар ингээд мэрэгшээд явах юм бол энэ бол үнэхээр одоо өстой сүүлийн тренд болж байна. Одоо ингээд манайх чинь онлайн сургалт янз бүрийн юм хийнгүүт манай буудлууд одоо Монгол улсын хэмжээнд шүү дээ. Захирлууд менежер хүш яг наад юу гэж хийдэг хүн байвал хэдэн дөрөөр хамаагүй цалинжуулж авах бэлэн байна гэж байна. Тэгэхээр манай залуучууд одоо шилбэл яг энэ гоё боломжийг ашиглаад энэ рүү ороод суралцаад гэх юм бол одоо бүр амар том орон зай ерөөсөө битүү эрэлт энэ том өндөр барилга болгон тэр эрэлт нь байж байгаа хэрнээ тэрийг нь чаддаг юм байна. Технологийн ард талд гэхдээ заавал хүний нөөц бас явагдаж байгаа. Явуулгүй яг уу. Заавал яг уу саяны ган тулга зочны бас хэлж байгаа тэр технологи орж ирээд тухайн буудлын үйл ажиллагаа болон борлуулалтын хувьд ахиц үр дүн гаргачихж байгаа. 70-аас 80% юм системжүүлээд 20% дээр нь хүний нөөцийн менежмент тогтоож яваад байна шүү дээ. Нэгэсэндээ одоо саяны яриагаар хэлэхэд бол тийм. Тэгээд үйлчлэгээний стандартыг тэр чинь нөгөө нэг зөвхөн борлуулалт гэдэг байхгүй байгаа. Одоо саяны бас нөгөө тех шаргал зөвлөхийг хэлдэг шиг үйлчлэгээгээ борлуулад байгаа. Тий. Тэ. Тэр талаасаа ингээд бодохоор цаашдын одоо энэ технологи уялдаа, хүний нөөцийн уялдааг ер нь хэрхэн илүү сайн ингээд хөгжүүлвэл яаж одоо үр дүнтэй болох юм болоо? Таны бодлоор. Тэр нөгөө харилцагч хэрэглэгчийн хэрэгцээ шаардлага хүлээлт ч айгүй өндөр болоод ирэхээр бид нар яалтчгүй технологи хэрэглэн хүмүүс минь чадвартай болох хэвээр чадвар гэдгийн цаана тэр нөгөө үйлчлэгээний стандартууд чинь ингээд яг таг байж ах хэвээр тий. Манай монголчууд чи яг нөгөө үйлчлэгээний стандарт гэхээр бас яг ер нь нэг юм нүүрний юм инээмсэглэх юм уу чи ер нь бол айгүй бас хатуу штэ. Ер нь эсвэл нэг ямар худлаа инээн эсвэл нэг юм байдалтай тий. Тийм тэгэхээр бас нөгөө нэг нэлээ юм чадвар сууж иж тэрийг чи хийх хэрэгтэй болдог байхгүй. Тэгвэл гадныхан бол нэг худлаа инээлтийг мэднэ те хүний body language-ийг уншаал энэ хүн надад таатай ханд ч гинөө таагүй ханд ч гинөө гэдгийг бүр ингэ захын ойлгочих штэ те. Тэр утгаараа ер нь бол технологиор бол бүх юм шийдчихэж болно. Гэтэл ард тал нь заавал хүний юм харилцаа байж идэг. Одоо жишээлх юм бол зочдлын одоо энэ үйлчлэгийн дээр чинь за үйлчлэгээний ажилтаа айгүй сайхан таатай ухтаад авчлаа тий. Захиалга гоё амар хэлбэр өгчлөө. Айгүй гоё боломжийн гоё дуртай өрөөндөө дуртай давхартай дуртай цонх руугаа харсан өрөөгөө захиалчих болж чинь тий. За тэгээ байж итл нөгөө ресепшн дээр ирлээ. Нөгөө хүн маань айгүй сайхан хүлээгээд авлаа. Инээлээ стандартынхаа дагуу. За тэгээ нөгөө орчлоо гэдэг. Тэгэнгүүт тэнд чинь нөгөө цэвэрлэгээний хүн байна тий. Өөрөө цэвэрлэдэг хүн байна. Сантехник цахилгааны хүн байна. Ингээл байшин барилгал юм чи янз бүр юм байж байгаа шүү дээ тий. Гэдэг шиг ингээд ер нь бол нөгөө юуны цаана дижитал одоо нөгөө хүн хүрээд ирсний цаана яг хүний хүчин зүйл ордог юм ажлууд стил байгаа л гэсэн үг. Тэр агуулгаараа бид нар ерөөсөө л одоо нөгөө энэ салбар маань нэгдүгээрт хөгжиж чинь, хоёрдугаарт аягүй сайн бэлтгэх хэрэгтэй. Хүний үнэлэмж сайн байх юм бол нөгөө энэ салбарт ажиллах хүмүүсийн юу бас урсгал нэмэгдээд ирдэг, илт мэдэгддэг. Одоо би ч 20 гаруй жил хүн нөөцийн салбарт ажиллаж байна. Яг л ингээд нөгөө салбар хөгжөөд ирэхээр тийшээ ингээд урсгал нэмэгдээл, цалин өнгөлсөн ч нэмэгдээл, менежмент нь ч сайжраал тий. Ингээд магадгүй аялал жуулчлалын салбар ялангуяа энэ зочлон үйлчилгээний салбарт бас ковидын нөлөө айгүйх байсан баг. Миний ингээд сонсож байхад яг тэр ковидын нөлөөр хүмүүс айгүйх ажиллаа орхисон, өөр салбар руу шилжиж орсон тий ийм асуудлууд байгаадсэн. Тэгэхээр бас нэг шууд хурдан тэр нь хөгжчих боломжгүй л дээ. Энд чинь бас нэг шилжилттэй юм гарч ирнэ. Одоо энэс хойш бол салбар хөгжих нь ойлгомжтой. Технологиуд бол зөндөө бий болцсон юм байна. Тэгэхээр нөгөө хүнээл айгуу сайн бэлтгэе. Дээр нь стандартууд нь айгуу сайн зөв байх ёстой. Тэрийг яг мөрддөг байх ёстой. Тэр стандарттайгаа нийцүүлсэн цалин урамшуулттай байх ёстой. Үйлчилгээ зарна гэдэг чинь орлого орж ирэхин хэр за тэгээ үйлчлэгийг сайн байлгасан хүмүүстэй бид нар урамшууллын минь аягүй сайн өгдөг. Ийм л системтэй болоод ирэх юм бол болно л гэж миний хувьд дүгнэж байна. Ер нь тэгээ цаашаа хөгжүүлээ явахад ч боломжтой. Чиг хандлага нь хүртэл өөрчлөгдөж болох юм. Тэгээд саяын хиний хандлага захирлын хэлсэнчлэн тэр одоо онлайн технологиг ашиглаад буудлыг борлуулад те одоо нөгөө өгөгдөл байна гэдгийг бас давуу тал шүү дээ. Уучлаарай нөгөө баандалтах боломж байна гэдээ ярьчлаа шүү дээ те. Ачаал ихтэй үед бол нөгөө ачаал багтаа үеийн тэнцвэр байдал. Тийм байдлын тэрийг ингээд арай энэ үед бол та энэ үе ачаал багтаа үед та тийм хөнгөлөлтөө үнээр тийм боломжоор авах боломжтой гэдэг ч юм уу тий. Иймэрхүү боломж энэ тэрийг бас гарах боломжууд гарч ирж байна. Тэгэхээр залуучуудад энэ салбарт бол орон зайраа байна. Бид нар олж хараагүй зөндөө ажил мэргэжил байх боломжтой тий. Бид нар яг нэг үйлчлэгээ гэдгээр нь яриад ах магадлал өндөр. Тэгэхээр боломж бол айгүйх байгаль гэж өрнөсүүлээ хараад байгаа штэ. Бидэнд ч гэсэн бас яг тэр боломж болон зах зээл дээр ирж байгаа Монгол улсад ирж байгаа жуулчдын тоо мэдээлэл хүртэл бид илэрхийлээд байна л да тий. Өргөөрөө дамжаад одоо улсдаа тий дотоодын бүтээгдэхүүний одоо гэдэг нэг хүнд ноогдох одоо тий тэр мэдээллийг нэмж байгаа. Дээрээс нь одоо зочлох үйлчлэгээний салбар гэхээс илүү дахиад бүр ингээд өргөн хэрэглээний олон салбаруудад худалдаа авалтууд нэмэгдэж байгаа ийм юмуд явж байгаа шүү дээ тий. Тэгэхээр гадуул зочны зүгээс за яг ингээд борлуулалтаа сайжруулъя гэдэг айгуу ингээд хөрөнгө оруулалт хийцэн. Супер юм зочид буудал ч юм уу амралтын газар ресорт байлаа. Тэгсэн борлуулалт нь унаад явдаггүй. Технологи уул нь оруулаад ирсэн байдаг ч юм. Эсвэл технологиг яаж оруулахаа мэдэхгүй. Тэгээ энэ дээр та бас яг тэр бизнес эрхэлж байгаа хүнд ч юм уу ингэчүүл эхний алхам нь зөв шүү гэдэг юм бас та одоо энэ нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдэд бас зөвлөгөө өгвөл. Ёстой гоё асуулт байна. Наа чи яг загтансан газар ажиллах тийм байн гардаг зүйл байхгүй юу? Байн гардаг зүйл. Яаж ч нөхсөн чи одоо ингээд нэг буудал ингээд амар олон жил ингээд локал буюу зөвхөн монголчуудад ажиллаа сурцсан. Тэнгүүтээ нөгөө буудал нь яаж байгаа дуул нь гоё буудал байхгүй юу? Тэгсэн чинь наа нэг өндөр барилга баригдсан чи сардалт нөгөө буудлынхын лого могоо хотел гэдэг нэр нь харлагдсан. Тэгээ нөгөөх нь олдохгүй. Тэгээ нөгөө буудлыг чинь мэддэг хүн ч бараг байхгүй, гадныхан бол бүрд мэдэхгүй. Тэгээ нэг тийм булангийн юм дээр. Тэгэнгүүт яалчгүй нөгөө дээр чинь ингээд юу яж байгаа. Тэр буудал Google Map руу ч ороогүй байж байгаа жишээл. Тэгээ Google Map руу орох бол хамгийн ихний алхам болж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт яаж ч Google олохгүйсэн хүн Google Map дээр хайгаад ингээд гараад ирчих. А тэгсэн чинь тэгээд Google Map бол хамгийн анхных шүү дээ тий. Тэнгүүт нь араас нь яасан гэхээр Booking ч юм уу Expedia ч юм ийм рүү орж эхэлж байгаа. Одоо нэгсэндээ бид нар өөрсдөө тэр газар маань борлуулалт хийж чадахгүй гэхээр одоо Booking бол одоо дэлхийн нэг номерын аялал жуулчлалын платформ. Яагаад нэг номер гэдэг вэ? Хоёрт орж байгаа юунаасаа сард нэгт явж байгаа 178 сая визитертэй гэсэн үг. Нэг сарын. Зочж одоо зочж үзэж гин гэсэн үг. Одоо нэг вебсайтаар зочилж байгаа гэсэн үг тийм. Зочилж байгаа хүн 178 сая ганцхан сарын дотор. Ганцхан вебсайт шүү дээ. Тэгэхэд хоёрт явж байгаа нь болохоор юу вэ те нэг 70 хэдэн сая мэж гэлөө бүр даблцсан өндөр гэдэг гэсэн үг. За тийм өндөр. Тэгэнгүүт тэр орохоор тэр чинь өөрөө хэдэн төр бом. Одоо жишээл 24 оны тоон дээр жишээлбэл санагдаад байна. 14 төр бумыг тэр бум долларыг одоо зүгээр маркетинг зарцуулахад зарцуулж байгаа. Тэнгүүт бид нар чинь нэг буст хийхээр $30 $10 буст хийдэг шүү. За тийм 7 нэг за $30 30 биш 300 биш 3000 биш 30 мянга биш 300 мянга биш 3 сая биш тийм бүрсэг амар өнөө байгаа. Тэнгүүт тэр газар чинь ингээд одоо жишээл Booking дээр ингээд манайх оронгууд яг үхээр тэр чинь буудал борлуулалтаар мэрэгссэн. Тэнгүүт нөгөө газар чинь танахаас юу ч мөнгө авахгүй шууд ороод бол танахыг зараад эхэлчихдэг. Тэгээд зараад бүх та нар өмнөөс бүх судалгааг нь. Одоо ингээд танаа буудал орсон ороогүй тэр төсөв бэж идэг болохоор танаа буудал ороогүй бол өөр нэг буудлын дээр тэр төсөв нь гарч идэг байхгүй. Тэгээд тэрүүгээр ороод харин борлуулалт хийчих юм бол 15% комисшн гэдэг зүйл авдаг. Шимтгэл гэдэг. Тэгэхээр би жишээлбэл тий $100 нэг өрөөгөө зарчлаа гэвэл миний бодит орлого маань $85 гэсэн үг. Буудлын. Тийм биз. Тэнгүүд энэс анхны асуудал гардаг байхгүй. Ямар асуудал гардаг гэсэн чинь өө манайх ч одоо ингээд 270 мянгаар зардаг. 270 мянгаараа бүх нөр оруулчингууд 275 мянгаас чинь 15% нь хасч гарсан 27 за нэг 40 40 мянга төгрөг нэг авах авчиж штэ. Тэнгүүд нөгөөдх нь чинь бодит орлого 230 мянга. Тэнгүүд нөгөө чинь орлого алдчихж байгаа байхгүй. Тэгэхээр яагаад гэдэг асуулт гарч яагаад гэдэг асуулт гараад байгаа юм. Тэгэхээр энэ дээр ерөөсөө хамгийн анх энэ онлайн ч юм уу ийм рүү оронгод энэ чинь үндсэндээ олон суугаар зэрэг ажиллаж олон суугаар зэрэг борлуулж байгаа юм. Ганцхан одоо хуучнаар бол walking guest гэж бид нэр ярьдаг одоо ороод ирсэн чачныг хүлээддэг тийм хандлагатай байсан газар онлайн эднүг олон суугаар оронгод нөгөө нэг маш олон карантаар одоо цоргоор борлуулалт чинь урсж орж ирнэ гэсэн үг. Тэгэхээр тэр цугууд дээр хэрхэн ажиллах уу гэдэг тактик гаргах хэрэгтэй боловсруулах хэрэгтэй. Тэр тактикны хамгийн анхны сүүр зүйл нь бол rate structure буюу үнийн бүтэц гэж байдаг. Ямар үнээр хэн дээр яаж зарах вэ гэдэг. Тэгэхээр ерөөсөө саяны энэ дээр ерөөсөө хамгийн анхны онлайн руу ороод ингээ борлуулалтаа өсгөөд ингээ гэвэл энэ дээр ерөөсөө үнийн бүтэц гэдэг юм дээр бас ажиллах хэрэгтэй. Үнийн бүтэц гэдэг нь өөрөө эргүүлээд бандл мандл нөө янз янзын юмнууд зэрэгцээд явж идэг гэсэн. Ямар үн яах вэ? Тэр үнийн бүтэц гэдэг зүйл чинь борлуулалтын дүрм журмтайгаа бас уялдж явах хэрэгтэй. Одоо шул нислэгээр ихэд нөгөө нэг тээшгүй нислэг бол тэдэнд төгрөг. Тээшийн нэмсүүл тийм нэмэл тэдэнд төгрөг. Аа тэгэнгүүт цуцлах боломжгүй бол тэдэнд төгрөг. Хүнээс солиул тэдэнд төгрөг мөргээд ингэж явдаг штэ. Ер нь адилхан байдаг байхгүй буудал дээр. Тэгэхээр бүр маш хатуу. Ямар ч одоо шин нүүнер founded rate гэдгээр одоо манайх аялаа сурцсан да. Бүгдэн дээр нүүнер founded бол буцаах боломжгүй гэвэл нэг минимум 10-20% дискаунт үнээр буудлын захиалчдаг. Гэхдээ тэр буудлын тэрүүгээр зарсан тохиол тэр хүн буудлын хорионд ирж хонноо байна уу, падлийгүй, хоосон онноогүй хамаагүй тэр буудлын тэр өрөөнөөс орж байгаа орлого алтгаа болчихж байгаа гэсэн. Тэрнийхээ баталгааны өмнөөс тэр хүн дээр дахиад дискаунт өгч чинь гэдэг. Тэгэхээр энэ талаар ингээ жоохон мэрэгшээд ингээ ажиллага. Одоо энэ дээр бол хуучин бол түрүүний ярьсан миний захиалгын менежер гэдэг хүний бүтээмжийн өсөөд ирэнгүүт тэр захиалгын менежер чи одоо орчин үед revenue manager буюу одоо орлогын мэргэжилтэн. Одоо бидний ярьдаг зүйлээ тренд болоод байгаа мэргэсэн data scientist гэдэг байгаа шүү дээ. Манай салбарын data scientist нь revenue manager болоо авчиж байгаа. Одоо хуучин захиалгын менежер гэсэн. Хувьсаад байна гэсэн. Хувьсаад байгаа яг. Зөвхөн захиалга авдаг байсан бол одоо илүү нэг одоо revenue ч одоо нэгэсэндээ орлогын тий. Одоо орлого суудулдаг менежер болчихчаад шүү дээ. Нэгэсэндээ баг шууд хараа юугаа хийх юм. Тэнгүүт хуучин ч нь бол зүгээр захиалга махиалга аваад хэдийн шивээ суудаг гэсэн тэрийг фаргам хийгээд өчтдөг болж байгаа. Тэнгүүт нөгөө нөхөр маань датан дээр ажиллаад энэ хүн чинь эртээ төв мөнгөний мэдрэмжгүй хүн байна. Орол янз бүрийн мэдрэмжгүй хүн юм чинь энэ хүн дээр бол мөнгийг унах биш value нэмээ буюу үн цэний нэмээ. Тэгэхээр үүсгээгээ ганц нэг юм ягаад орлогоо бууруулахгүйгээр ингэх юм бол бүр эсрэгээр нь үнэ нэмж. Одоо энэ дээр нэг гоё жишээ байдаг юм. Талбай ажлын хөвсгөл лейк гэж боддог шүү дээ. Тэр хөвсгөл одоо байхаа болцсон. Байхгүй болцсон. Гэхдээ нэг яг дотор нөгөө нэг юу яаж байгаа нэг давхрын нөгөө нэг юу лээ. Хөвсгөл товер хотел ч илүү нэг тийм одоо явж байгаа юм. А тэгмээ тэр буудал дээр яасан гэсэн чинь 12 сарын 31-ний өдөр өрөөн зарагддаг байсан байхгүй. Тэнгүүт тэн дээр бүтээгдэхүүн гаргаж байгаа. Тэр бүтээгдэхүүн яасан гэсэн чинь нөгөө нэг тэр бүтээгдэхүүн гаргасан яасан гэхээр шинэ жилийн орой нэг талбайтай тоглолт болдог штэ. Солиуд болдог штэ. Тэрнийх нь яг цаана солиуд бууж байгаа гэр бүлээ авцсан, ард талд нь гоё шампанских тавьсан, жимс тавьсан тийм зурагтай. Тэгээд ингээд та ингээд шинэ жилээр хүмүүс гадаа хөлдөж өгөх гэж зогсоод гэр бүлээрээ амар гоё дулаах юм да халаатай хүмүүс ингээд цонхоор тоглолт үзээс шампанских уугаад жимс идэд ингээд сууж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэрний өрөөнүүд нь 145 мав 165 ч илүү мянган төгрөгөөр зарагддаг байсан чинь Хойтон жил нь тэр бүтээгдэхүүн бол гаргацсан чинь хойтон жил нь 250 300 хэд мянган төгрөгөөр олдгоо болсон нөгөө. Тэгвэл ёстой жинхэнэ нөгөө жинхэнэ value add буюу үн цэнийг бүтээж байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэгэхээр одоо ингээд яг гарч чадахгүй гэдэг нь бид нар одоо ингэж одоо бид нар буудлыг ингэнгүүт буудлын чинь зөвхөн нэг дөрвөн хан дотор өрөө гэж хардаг. Тийм биш. Бүтээгдэхүүн болгож гаргаж сурах гэсэн. Тийм бай тээ. Одоо бас гантуулга зочны маань хэлснээр магадгүй зөвлөмжөөр ч юм уу бизнес эрхлэгч нар маань бас ингээд энэ талаасаа зөвлөгөө аваасай гэж хүсэж байна. Энэ талаасаа үйлчлэгээний стандарт, хүний нөөцийн менежментийг одоо тухайн бизнес эрхлэж байгаа хүмүүс тэ одоо энэ талаасаа товчхон бас тэгш жаргал маань бас нэг зөвлөх маань нэг товчхон зөвлөгөө өгнө тэ. Манай нэвтрүүлгийн цаг маань бас дуусч байгаа юм байна. Тэгээд хэдүүлээ нэг товчхон зөвлөмжөө өгөөд нэвтрүүлгээ дуусгая тэ. За ер нь бол салбар хүчин тодорхой гэдэг бүгдээрээ гар хүлээн зөвшөөрсөн тий. Тэгэхээр бид нар хүнээ бэлтгэх нь бол одоо зайлшгүй болчихж байна. Тэгэхээр хин нэг нэг хүлээгээд авахгүй. Хэрвээ зочдуулалтын салбарт тий амжилттай ажиллая гэж бодож ивэл бид нар хүнээ системтэйгээр бэлтгэл ёстой. Тий. Түрүүний яриад байсанчлан бидний яриад байсан ч ямар ур чадрууд энэ хүмүүст хэрэгтэй юм бэ гэдгийг маш системтэйгээр гаргаж ирээд системтэй хөгжүүл тэгжээж одоо нөгөө тэр хүн маань үр дүн гүйцэтгэл гаргана. Энэ салбарт үр дүнтэй ажиллах болно тий. Дээр нэмээд магадгүй олон зочин хүлээж авдаг зочид буудал байх юм бол харилцагчийн замналын судалгаа хийгээд үзээрэй. Тэ харилцагчийн авж байгаа мэдрэмж болгоныг судлаад үзээрэй. Ингээд ирэх юм бол та хэд нөгөө айгу шилдэг одоо үйлчлэгийг хүргэдэг зочид буудал болох болно. Энэ хэрээрээ одоо давтан үйлчлүүлждэг хүний тоо нэмэгдэн тэ одоо нөгөө захиалга өглөө ирлээ дуурлээ гэдэг шиг тэ энэ боломжуудас бий болно шүү гэдэг ийм л зөвлөмж өгье да. За маш их баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч студид маань хүрэлцэн ирсэн хоёр зочиндоо маш их баярлалаа. Тэгээд үзэгчдээ одоо бид өнөөдөр аялал жуулчлалын Nextdoor буланга анхны дугаараа та бүхэндээ хүргэлээ. Энэ дугаарт бид нар Horicosoft компаниг үүсгэх захирал Гантуулга, HR Hub платформын үүсгэн байгуулагч, хүний нөөцийн мэргэжсэн зөвлөх Тэгш Жаргал маань оролцлоо. Бид дараагийн зочноороо та бүхэнд иргэн уулзах болно. Бидний дараагийн дугаар Мягмар гарагийн 15 цагт 7 хоног болгон та бүхэндээ хүрч байна. Үзэгчдээ маш их баярлалаа. Сүмбэрдээ хамтран хөтөлсөнд бас маш их баярлалаа. За, бидний урилгыг хүлээж авсанд маш их баярлалаа. За, тэгээ үзэгчдээ бас хамт байсанд баярлалаа. Хэдүүл дараагийн дугаараар уулзцгаая. За, баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Баярлалаа.